боломжтой байх. Орой минь хоёроо. Юу хийж байгаа? Өөх. Миний номнууд ихээ өгсөн. Энд бэжсэн. Энд бэжсэн юм уу? Энэ нөгөө нэг юу штэ? Надад бэж. Оо чам байд юм уу? Аль нь байд энэ чамд? Энд чинь бүгдээрээ байд юм уу? Энэ. Энэ. Энэ байдаг. Бүгд байд юм уу? Чи эндрээс иддэг шүлэг байна уу? Наадах ч юм байна штэ тий. Ой. Хөөе амраа. Энэ хамгийн сүүлд энийг энэ чамд байдаг үлээ? Байдаг. Энэ байдгүй юу? Энэ юу вэ? Мэдхгүй байна уу? Баясал номонд дуртай юу? Энэ номонд дуртай. Номонд дуртай. За би та хоёр тэгвэл гоё. Надад том ном байдаг. Том ном байдаг. Том ном байдаг тий. Алим. Ингээд хүмүүс гэдэг ном хаана? Хүмүүс. Энэ хараа шидэт төвөрлөлт гэдэг ном байхгүй юу? Наадах чинь. Хараа энэ би чамд уншиж өгөх үү? За би та хоёрт уншаад өгье. Анант дүүдээ баримлын шавраар зүрх хийж өгөө гэж энэ хараа. Ингээд зүрх хийж гисэн юм байна. Агаан дүүдээ. Тэгээ майг ингээд бэлгэлсэн байхгүй. Тэгсэн чинь дүү нөгөөтгийг базаа ийцсэн. Ингээ хатгаа базаад. Тэгсэн чинь ах нь ингээ гомдоо дуурлаад. Энэ хараа ах нь өө чи яаж байгаа юм бэ гэж дуурлцсан угаад. Тэгсэн чинь ээж нь болохоор дүүгийн тэрврээ унгагаа ийцсэн юм биш. Дүү чинь жоохон штэ. Чи дүүгөө яагаад ингээ загнаад байгаа юм бэ? Тэгээд ах нь тэгсэн чинь энэ ээж дүүг өмөрөөд ингээ ах ингээ гомдоод харанхуй өрөө рүү явчихж байгаа байхгүй юу? Энэ өрөө нь харанхуй байгаад ингээ явсан чинь харанхуйгаас ингээ айгаад ингээ гэрлээ асаах гэсэн чинь гэрлэнд нь гар нь хөрөхгүй айгаад ямар аймар юм бэ? Харанхуй чи яас аймар юм бэ гэсэн чинь дүүн би таныг олчлоо штэ. Та энд байсан юм байна гэж гүгээд ирж байгаа байхгүй. Тэгсэн чинь ахыгаа болохоор дүүн нуугдсан байх гэж бодоод ахыгаа гомдооцсон гэж бодохгүй ахыгаа ингээд тэрвэрэдсэн чинь би чинь дүүтэй ахахад ямар гоё юм бэ гэд дүүн болохоор ахтайгаа авах ямар гоё юм бэ гэд би энийг ингээд тэрвэрээд тэгээд энэ шидэт тэрвэрлэлт гэдэг нь таахгүй тэгээд би биеэ хайрладаг чи дүүтэй юу баясал Дүүтэй. баясал дүүтэй хайртай юу Манад уг эрдэм гэдэг амар бас эрэгтэй дүүтэй тий харанхуй өрөөрөө орсон юм уу? Тий харанхуй өрөөрөө орох гээд айгаад чадахгүйсэн байхгүй юу? Тий тэгсэн чинь гэрэл асаах гэсэн чинь гэрлээ маань гэрийнхэн бүх өнөнийг элэнд хөдөлдөө ш. Өө чи өндөр том юм биш. Элэнд унсааж асааж чадна. Өрөөнийхэн элэнд биш. Алтгооны элэнд унсааж чадна. Том өрөөнийг Хөөе би унтны өрөөнийхөө гэрлийг асааж чадна ш. Амар амархан. Тийм үү? Би үүднийхэн гэрлийг асааж чадна. Тийм үү. За та хоёр баруун гараа мэдгүй. Баруун гар нь аль юм? Баруун гар нь аль вэ? Баруун гар энэ хүний баруун гар. Энэ. Тий, энэ. Миний энтэл тэгэхээр чиний энтэл ахгүй. Тэгэхээр одоо би та хоёрт хэлж өгье заяа. Зүүн гар нь болохоор энэ. За, баруун гараа өргөөрэй. Зүүн гараа өргөөрэй. Баруун. Хөөе. Инээрда багш маань ингээд баруун дэшээ хөтлөн гэр инээрда баруун дэшээ хөтлөн гэр би ингэдэж ш. Тий штэ. Тэр чинь юм зүг чиг гэдэг ийм шүлэг байдаг байхгүй юу? Хараа. Баруун тийшээ алхаарай. За чи баясал үзүүлдэ. Намайг хэлэхээр чи алхаж чадах. Баруун зүүн гэж замаа тооцолж явна. Оо, ямар сайн. Чи баруун талч айл илээ? Энэ те. За, баруун тийшээ алхаарай гэхээр иш алхах наашаага те. Нэг алхах чинь ингээд. За, ингээ ичих байхгүй юу? Хараа. Баруун тийшээ алхаарай. Нэг ингээ алхах чинь. Зүүн тийшээ алхаарай гэд ингээд. Зүүн гараа өргөөрэй гэхээр энэ аль гар нэлээ? Зүүн гар тий. Энэ болохоор баруун гар. Тэгээд ингээ хөдөлгөөнөө дагч хийгээ шүлгээ сурдаг тийм ном баггүй юу? Энэ ном нь болохоор тий. Амар ганцаараа унтаж чаддаггүй. Чаддаг. Ганцаараа унтдаггүй. Баясал. Би тэгтээ чаддаггүй. Чаддаггүй юу? Одоо хинтээ унтдیں۔ Гэртээ? Автагаа ээжтэйгээ, дүүтэйгээ. Хинтээ унтдаггүй. Би маргааш өөрөө ганцаараа унтдаг. Би нөгөө аав ээжтэйгээ унтдаг байсан. Тэгээд одоо эмээ их үрдэн. Би та хоёрыг ганцаараа унтах зориг оруулах үлгэр уншиж өгөө. Ямар үлгэр? Ганцаараа унтдаг гаврны тухай. Энэ үү? Энэ. За.
Бяцхан гавар ганцаараа унтахаас айдаг байлаа гэж энэ хараа. Энэ жоохон гавар аав ээжтэйгээ унтах гал орой болохоор ингээд дэрээ оройд ороод ирдэг байсан байхгүй юу? Тэгсэн чинь нэгэн өдөр ээж үнэг нь ганц гавартаа шин ор, хүнжил, даавуу, зөөлөн дээр бас унтлахын хувцас авч өгчээ гэд ээж нь ингээ бэлгэлсэн байна те. Гавар бөөн баяр хөөртэй байлаа гэд. За тэгсэн чи яасан бэ? Үчийн бүрий болж тэнгэрт сар гарч одод түгчээ. Аав үнэг нь хүүгээ орон дээр нь суулгаад одооноос эхлээд ганцаараа унтан шүү гэж хэллээ. Түүг няраа гаварт нөгөө нэг шин орын засаад өгцөө. Унтлахын хувцсыг өмсгцэн. За одоо ингээ ганцаараа унтъя шүү гэд ингээ тэгсэн юм. Тэгсэн чинь гавар би ганцаараа унтахгүй хамаг тэнхээгээр уйлж гэрсэн гинэ ингээ уйлаад. Тэгсэн чинь аав нь хүүгээ аргадаад миний хүү ганцаараа унтаж сурвал зоригтой, ухаантай, төвчээртэй, хүч чадалтай том үнэг болно шүү дээ гэж хэлээд гаврыг зөөлөн тэрвэрлээд өөрт нь ороо. Тэгээд энэ ардаа ингээд Тэгсэн чинь ганцаараа унтцсан биш тий. Тий. Аавынхын дуу хоолой, дулаан ангир, сайхан үнэр гаврыг тэр дорн тайвшрууллаа. Гавар хүү зоригтой, ухаантай, төвчээртэй, хүч чадалтай бас сайхан сэтгэлтэй аав шигийн том үнэг болно доо гэж бодсоор нэг мэтгэд нам унтжээ. Ингээ ганцаараа унтцсан. Нөгөө гоё орон дээрээ тий. Тэгсэн чинь хамгийн сүүлдээ яасан бэ нэ? Үнэг ганцаараа унтаад сэрээд нар гарцсан өглөө олцсон. тэгээд цайгаа угаад тэгээд ганцаараа явсан баг тий. сургуультаа явчаад ганцаараа унтаас Сурцсан байсан. Ингэж чадхад ирэх шиг харагдчих. Ирээхээ шиг харагдчихэв үү те? 0 1 2 3 4 5 5 чинь 5 биш Солилцсон байна. 5 6 5 6 7 8 ингээд ийм 8 цувралахгүй юу? Дотроо 0 нь ороод тий. Нарда тэгээд 8 ном уншсан бол бид нар ингээд нэвтрүүлэг өндөрлээд ингээд дараагийн нэвтрүүлэг хийх гэсэн баг тий. Тэгээд дараагийн нэвтрүүлгийг хийн тий. За би та хоёрт ингээд үгүй үзэгч хүүхдүүдтэй бас та нарт зориулаад за энэ бол хүүхдийн анхны хар цагаан номороо танилцсан. За энэ хоёрдугаар ном нь болохоор хүүхдийн хөдөлгөөнтэй шүлэгтэй дуутай ном. За энэ болохоор юу вэ? Халуун орны амьтад анааш зан хэрсний тухай танин мэдгүн шүлэгтэй ном. За энэ болохоор та нар нөгөө нэг нусаа нэхээр ханиа түрхээр яадаг үлээ? Хамрын алчуур гэл ханиагаал идэг те. Тэгээд би тэгээд сая ингээд нэвтрүүлэг орж ирэхдээ нусаа нисэн. Тий, хамрын алчуур яаж ирэхлээ? Нусаа яаж нэхээ? Ханиавал яаж ханиах ингээд ахын зөвлөгөөтэй ном. За энэ болохоор онцгой ном. Онцгой ном. За энэ болохоор улаан номонд орсон амьтдын тухай ном. За энэ болохоор зэрэг хэл зөвшрүүлэх хүүхдтэй ном. За энэ болохоор түрүүн та хоёрт уншиж өгсөн ганцаараа унтдаг гаврын тухай. Энэ болохоор шидэт тэрвэрлэгээд ах トゥ хоёр бие биенийг хайрлах тухай юм ном баггүй? Тий. За тэгвэл намайг амьдаа тэрвэрдэн ш. Тэрвэрдэн штэ. Тий хайраараа тэрвэрж байгаа байхгүй дүүн. За би энийг тааруулах. За тэг. Тэ хэдүүлээ нэвтрүүлгээ өндөрлчөөд шүдээ угаагаад нүрээ угаагаад унтчих уу? За. Үгүй. Нэвтрүүлэг өндөрлөө л доо. За өндөрлчээ. Унтахаасаа өмнө шүдээ угаагаад, нүрээ угаагаад, тавтай сайхан нор сорой барьтаа өгтүүдээ. За. За одоо би та хоёрт эндээс нэг онцгой таалгая. Хэд үү? Үгүй. Одоо ингээл болоо.
өнгөрч хүслийн зихэр шон эсси бодлын хөлгөр одонд айлаад балар мөнгөн шүнэси тавтанер соре антнугто тавтанер соре ахтусе тавтанер соре алтан дэлхий тавтанер соре алсын одоо Элис бүтэлийн өдөр өнгөрч үлгэрийн зихэр шон эсси зүдний хөлгөр одонд айлаад зүүн бэлгийг шөн эсси тавтанер соре антнугто тавтанер соре ахтусе тавтанер соре алтан дэлхий тавтанер соре алсын одоо нартай тихимиг өдөр өнгөрч нарийн зихэр шон эсси эртний хөлгөр одонд айлаад их мөнхий шөн эсси тавтанер соре антнугто тавтанер соре ахтусе тавтанер соре алтан дэлхий тавтанер соре алсын одоо тавтанер соре алсын одоо